Энэ жил нэлтээсэн кинонууд дунд нэлээд өндөр хүлээлттэй байсан Abigail гэх нэртэй American Horror жанрын цус оргожтой киногоор энэ удаагийнхаа бичлэгийг бэлтгэлээ. Мөн бичлэгийн дундуур хар цагаан өнгөтэй дүрс хэд дуудаа гарах ба. Энэхүү кино маш их цус нүчтэй байгаа учраас YouTube-ийн дүрмийн дагуу хар цагаан өнгийн дүрс гаргахаас өөр сонголтгүй болсон болно. Ингээд бичлэгийн хүлээ авч үзсэн үү? Манай энэ удаагийн контентыг олон улсын боцны сайт OneXBet хамтран хүргэж байгаа. Хэрвээ та спортын мэдлэгтэй өмнө нь бет тавьж байсан эсвэл бет тамаар санагдах юм бол доорх комент хэсэгт байршуулсан линкээр орж OneXBet-ийн бүртгүүлэх хэсэг рүү н ороод бүтэл хэсэгт нь өөрийнхөө бүртгэлийг үүсгэх үедээ промо хэсэгт нь Dear Recaps гэж бичээд өөрийнхөө анхны цэнэглэлтээр авах урамшууллаа 100% нэмэгдүүлэн аваарай. Анхааруулж хэлэхэд та 18 ба түүнээс дээш настай байх ёстой. Мөн бэлэн мөнгөөр бооцоо тавьдаг учраас өөрийнхөө эрсдлийг байх тооцоолоорой. Хэрвээ тэгж чадахгүй бол хизээж орохгүй байхыг анхааруулж байна. Ертөө 12-хан настай Abigail гэх нэртэй балетчин охин бэлтгэлээ тарчаад гэртэ ирж бүдүр зураглалаар кино эхэлж, гэрт нь аль хэдийнэ өргөн хулгайлахаар хоёр залуу нэг бүсгүүтэй орж ирээд, өрөөнд нь нүгцэн байх ба Abigail руу гинэтхэн дайрцгааж, бүсгүй Abigail-ийн хүзүүр рүү нойрсуулагч тарж унтуулаад, гэрээс нь хулгайлан авч гараад өөрсдийг нь энхүү ажилд хүлсэлсэн Lambert гэх хүн дээр охиныг авч ирцгээдэг. Lambert гişүүдэд та нарын ажил 24 цагийн дараа дуусна. Охиныг энд барьцаалж хоноод өглөө аваас нь барьцааны мөнгө авч сулдахад мөнгөө хувааж цах болно. Мөн та нар өөрсдийнхөө жинхэнэ нэр болон ямар нэгэн хувийн дурсамжаа хоорондоо огт хуваалцаж болохгүй гэж сануулад бүхний гар утсыг нь хурааж аваад хүн тус бүрт хурамч нэр өгдөг. Жишээлбэл түүнийг Joey, нүдэн шилтэй залуу Frank, булчинлаг залуу Peter, халзан залууг Dean, шаргал үстийг Sammy, эцэст нь Rickles. Залуусан ярьж байгаагаар 24 цагийн дараа гэхэд хүн тус бүрт 7 сая доллартай болцоож баяцсан байх ба. Joey барьцааны охиныг шалгахаар өрөөнд нь нүрээ халахалж царайгаа нууж ороод их хүний нинжин сэтгэлээр охинтой чадхараа л зөөлөн харьцаж нүднийх нь болтыг нь тайлаад охины гарыг урталт нь гаргаж гавлж өгөөд хоорондоо танилцаж охин Жоуид манай аав намайг огт хайхардаггүй миний төлөө та нарт мөнгө өгөхгүй гэж хэлдэг. Жоуи охины хийснийг бусад гишүүдтэй хэлтэл Франк дээд давхар руу гарч охиноос аавыг нь хэн болохоор асуухаар өрөөнд нь ортол охин Франкийн царайг харж Франк нүрээ нэг гараараа дарж халахлаад охин руу бууга тулгаж аавыг нь хэн болохыг асуугаад Лазар гэсэн нэрийг олж сонсоод тэр дороол хувцаа өмсөж багийнхандаа би явлаа та нар миний мөнгийг хувааж авцгаа учир бид нар Лазарын охиныг барьцаалсан юм байна гэж хэлдэг. Тэр Лазар нь бараг л үлгэр домог мэт агуу нэгэн гинтэргийн ертөнцид нэр нь маш их тархсан ч хинч түүнийг өмнө нь олж харж байгаагүй юм бах уу. Харин багийнх нь бусад гишүүд Франкиг одоо ердөө л 22-хан цаг үлдчихэд байхад ч явж яах гээд байгаа юм бэ? Эхлүүлсэн ажлаа дуусгаач гэж ятгсаар байгаад Франкиг үлдээхэр болж багийн бүх гишүүд сонор сэрэмжээ алдалгүй анхаарал болгоомжтой хонхоор болцоогоод байшинг шалгаж үзэхээр тал тал тийшээгээ тарж Дин зөрийн давхарт явж байгаад гів гинэтхэн хин нэгэнд араасаа дарилтан төртдөг. Динийг орилохыг сонссон Сами зөрийн давхарлуу орж ирээд Диний толгойг бинээсээ салсан байхыг нь олж хараад багийнхнаа орилон дуудаж багийнх нь бүгд ирээд Франк Лазар энд ирчихсэн байна. Өөр хинч хүнийг аратан шиг ингэж урж тасдаж чадахгүй. Лазар олон жилийн өмнө өөрийг нь мөшгөж байсан манай FBI-ийн 12 мөрдөгчийг буудалд урж тастаад мөчмөчөөрөө салгаж хороосон байсан гэж хэлдэг. Удалгүй Rickles та нар миний мөнгийг хоорондоо хуваагаад авцгаа Билла энэ байшингаас гарлаа гэд байшингаас гарах гэтэл хаалгыг нь төмрөөр битүүмжилсэн байдаг. Ирж бүхэл байшин хамгаалтын систем идэвчж байшингаас гарах бүх нөхс үеийг тагладаг. Залуус бүгдээрээ сандарч Жоуи би явж охинтой уулзчаад ирээ гэд Abigail дээр очиж байшинд биднээс өрхөн байгаа юу? Чамд бидний мэдхгүй ямар нэгэн зүйл байгаа юу гэж асуусан чи охин өөдөөснө. Нүдний шилтэй хүн өөрийгөө Лазарын хамтрагч туслах нь гэж хэлсэн гэд мэдээч хэрэг багийн гишүүд дунд яс хайха мэдлгүй л яах вэ? Харин Жоуи Rickles-д охины хийснийг нь хэлээд эндээс хамтдаа гарцгаая. Хоёр тишээ салж байшингаас гарах гарц хайцгаая гэд хоёр тишээ салж хитгэн алхачаад Жоуи эргээд хартал Rickles сонь амсгалж чадсан дуу гарган зогсож Жоуи хүрээд эртэл Rickles хүзүүгээ тас хазуулчихсан зогсож байгаад өвдөөс нь унж өгдөг. Жоуи доо давхар руу гартаа буу барьж бууж ирээд Франк руу бууга чиглүүлж Франк Жоуигийн өвдөөс нь бууга чиглүүлж юу болоод байгааг Жоуигаас судал Жоуи охины хийснийг хэлж Франк би огтхонч тэгээгүй итгэхгүй байвал охин дээр хамтдаа очицгоё гэд Abigail-ийг хорж буу өрөөнд орцгоодог. Тэгсэн чинь харин нөгөө Abigail ч юм. A ballerina vampire.
Залуус мэдээж хэрэг сүнсээ зайлт лайцгааж. Эндээс гарах гарц байхгүй юм чи очиж Абигейлийг алцгаая. Галт зэвсэг нөлөөлөхгүй байгаа юм чи механикаар буулгаж авцгаая гээд Жоуигаас бусдын дээд давхар руу гарч Абигейлтэй зодолтоод бүгд шарахтаад буцаж нэг давхар руугаа зүгтэж ирээд физиклий барахгүй юм байна уу? Одоо яах вэ гэсэн чинь Жоуи анх охиныг нойрсуулагчаар тарж унтуулаад энд авч ирсэн шигэ дахиж дараад нойрсуулагч тарж барьж авцгаая гээд хоёр хоёроо Абигейлийг хайж салж явж байгаад Питер хамгийн ихэнд Абигейлтэй таарж Абигейлээс зүгтэнгүй залуус бүгдээрээ цуглараад нэгэн зэрэг цус орогч охинтой зодолтож сайми азгуутаж гараа азуулдагч эцэст нь Жоуи Абигейлийг нойрсуулагчаараа тарж унтуулаад зөөрийн давхар төмөрт хорон дотор хийж хордог. Абигейл сэрснийхэн дараа Жоуигөөс намайг энэ торноос гаргачих тэхүү. Хэрвээ тэг гэх юм бол би чамайг амд үлдээгээд юулья гэж хэлсэн чинь Франк Абигейлийг чи бити худлааж үжиглээд бай. Чиний дотор хэдэн настай хүн байгааг тааж мэдэхгүй ч чамайг 12хан настай охин гэж бодоод зөөлөн хандсандаа харамсаж байна. Чи яг юу юм бэ гэж судал Абигейл нэх мухай нэгэ Би та нарын өнгөрснийг маш сайн мэднэ. Ер нь бол та нарыг оройн зог болгох гээд өөрийгөө бариулж энд авчруулж байгаа юм болоод та нарыг энд өөртөөгөө хорж үлдээсэн юм. Ер нь бол би ихэнхдээ хоолоороо тоглочоод байдаг жаахан сул талтай л да гэж хэлээд төмөрт хорыг цөм цохиж наан байсан Франкийг цохиж унахтал Жоуи гүүж ирээд сонхыг тагласан хаалтыг эвдэлж нээгээд нарны тусгалаар Абигейлийг холтуулж залуус бүгдээрээ номын сангийн өрөөнд нар хамгийн их тусаж байгаа хэсэгт бөөгнөрцгөөдөг. Сандарсан залуус дахиж энэ байшингаас гарах гарц хайцгаая гэж ярилцаад Хоёр хуваагдаж Питер Сэми хоёр цуг явж байгаад Сэми Абигейлд хазуулснасаа болоод цус сорогч болж хувраад Питерийн артерийн суцсыг нь тасартал хазж алчаад амтрахын цусыг нь ууж байтал араас нь гарц хайж явсан Жоуи Франк хоёр гарч ирээд Жоуи Сэмиг дутдал Сэми Абигейл ирээд дүнгийн сая Петрийг алчглаа гэж хэлснэ. Шууд манай хоёрлууд дайрч Жоуи Франк хоёр зүгтэж номын сангийн өрөөнд орж ирээд Жоуи гартаа хоол зөөдөг мөнгөлөг өнгийн паднус барьж аваад нарны тусгалыг ойлгож Сэмиг рүү чиглүүлсэн чинь Сэми тэр дорол задар цус нь хаасайгуу цацагдаж өгдөг. Сэмиг үгсний дараа генетикэн нэг нууц өрөөний хаалга нэгдэж, Жоуи Франк хоёр одоо орж үзэхээс өөр ямар сонголт байгаа биш дээ гэд. Нууц өрөөрөө яваад ортол өөрсдийг нь ажилд хөлсөлж авсан Ламберт дэлгэцээр бүгдийг нь ажиглаа зогсож байсан байх ба. Өөрийгөө цус сорогч болохоо харуулж Жоуигийн хоодоноос нь багалзуурдаж байгаад, Абигейл намайг 2 жилийн өмнө цус сорогч болгосон. Абигейл аавынхаа бүх дайснуудыг энд надаар авч ирүүлээд эхнээс нь хороосоор байгаа. Энэ удаад Франк чиний ээлж ирсэн бололтой. Чи өмнө нь FBI-д ажилладаг байхдаа Абигейлийн аав Лазарыг мөшгөж байсан биз дээ. Үнэндээ би ч гэсэн Лазард дургүй. Миний дайсны минь дайсан миний найз гэдэг дээ. Хамтдаа Лазарыг алаад бүхэд баялгийг нь хувааж аваад хүчтэй амьдарцгаая гэж хэлээд Франки хүзүүнээс нь хазаж цуснаасаа уулгаад өөр шигээ цус сорогч болгож хувиргаад Франкд "Жүг яг одоо л энэ чиний анхны чин хохирогч шүү" гэж хэлсэн чинь Франк Ламбертийн араас зүрхийг нь нефт Билардны ирэлсэн цохиураар сүлбэж алчаад хүчээ мэдрээ зогсож байтал Абигейл хурц ирээд Франк руу үсрэн дайртал Франк жинкнээсээ том хүн хүүхд хоёрын ялгааг харуулж байгаа юм шиг Абигейлийг барьж аваад хүзүүнээс нь хазаж цусыг нь сорж Жоуи энэ боломжийг ашиглан өрөөнөөс зүгтэн гардагч буруу зүг рүүгээ гүгээд түгжээтэй халан дээр ирдэг. Тудудлахгүй цус сорогч болсон Франк нэмсэглэн ирээд Жоуиг алах болно гэдгээ хэлж Жоуи амиа хамгаалж өөдөөс нь дайралт хийдэгч Эдгээр талаанд Франк илүү мэт байдаг ч хоёрын эсрэг ганцаараа арай л хүчин мөксдөж. Эцэст нь Жоуи Абигейл хоёр Франкийн зүрхийг нь нэвт сүлбэж алчаад, Жоуи гарч явах гэж байгаад Абигейлийн аав домогт Лазар гэх цус сорогчтой таарч. Лазар Жоуиг идэх гэж байхад нь Абигейл аавыгаа "Тэр миний амийг аварсан" гэж хэлж болиулаад, Жоуиг байсангаасаа амьд исэн мэнд гаргаж, Жоуи анх энд ирсэн машиндаа сууж асаагаад, хүүтэйгээ уулзахаар хөдөлж буй дур зураглалаар кино төгсдөг байгаа.